Амцхан үзэгчтэй учиртай барилгын нэвтрүүлэг маань эхэлж байна. Та бүхэнд энэ хаврын мэндийг хүргэе. Өнөөдөр манай студид бас нэгэн хавар шиг үзэгсэлэнтэй бүсгүй хүрэлцэн ирсэн байна. Энэ бол соёлын дүргийн ажилтан жүжигчин Холон. Яа, энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ хаврын мэндийг хүргэе. А баярлалаа. Чам ч гэсэн сайхан өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Сүүлд би өөрөө ч тавсан нэг кино үзлээ. Univision тавьчихсан биз. Өнөө өглөө үзсэн баг тийм. Сараан гэдэг юм. Яа, энэ киног би ойлгохдоо болохоор энэ аюу богн кино байсан байхгүй. Энэ киноны хадлаар эн дүрийн талаар энэ киног яга хийгдсэн талаар. Сараан гэд нэр нь их гоё байгаа. Тий, их гоё нэртэй. Би Сараана гэдэгсэн чинь Сараан билээ шүү дээ. Сараан гэд нэрнээсээ ахуулаад ер нь их гоё. Тэгээд Сараан гэдэг нэрийг одоо би нөгөө найзтайгаа цохилч маань одоо манай ангараг гэд эсвэл цохилч нь. Тэгээд битүүр хамт сууж агаад яг энэ нэрийг олж исэн. Аа тэгээд найз маань надад энэ саналыг тавьсан. Одоо ийм кино найз нь хийх гэж байна. Тэгээ найз нь энэ дүр дээрээ нэг л чийл харагдаад байна. Найз нь чамаг л авмаар байна. Чиний зохиол уншаад үзэх үү, яах уу гэд. Тэгээ яах уу, энэ маань өөр нэг ажлын нэртэй байсан л да. Тэгээ тэгж аваад битээр заа гэд. Тэгээ зохиол уншаад надад таалагдаад буугаад. Тэгээ тэгсэн чи битээр нэг кофе шопт суугаад зохиол дээр жоохон ажиллаа сууж байгаа. Тэгээ нэрээ одоо юу гэж хүү, яах вэ хүү гэл. Тэгээ янз янзын талаар ингээд ярьж үзэж үзэж байгаа л. Тэгээ Сараан гэд нэрийг олсон. Тэгээ Сараан гэдэг маань одоо Лили цэцэг. Тэгээд тэр гайхамшигтай Сараан гэж би ч өөрөө мэддэггүй юм билээ. Сараан гэдэг. Тэгээд гисэн чи аа Сараан гэдэг чи юм. Тэгээд Сарааных нь өөрөө дээд нөгөө түүх мөнх тэр юуг нь гаргаж ирээд таарсан чинь их гоё утга төгөл төртөө юм билээ. Тэгээ манай кинон дээр их гоё наалтсан шүтэрч зөрилөө аа нэрээ олчлаа гэд айгүй баярлж авч ийсэн. Тэгээ энэ кино маань өөр шот фильм гэж уг нь болвол яг анх ол яригдчихсэн. А тэгтээ бас яг шот гэхлээр нэг жоохон шотос жоохон их тийм би үзчихсэн нэг гээд дуусчихгүй тэгэхээр өө ин ч юу ямар хурдтай дуусчих вэ? Тийм ер нь шот хэлэм чи нэг 45 минут баг байдаг. Манай кино болохоор нэг 60 минут байгаа хаа. Тийм 60 гаруй минут байсан. Тийм. Тэгээд хүмүүс бас тэгээд аа энэ ч дөө ямар хурдан дуусчих вэ гээл тий. Тэгтээ бид нар бол энэ одоо баг гэхгүй их гэхгүйгээр ерөнхийдөө цохол дотроо одоо нэг утгыг алдагдуулахгүйгээр тэгтээ тийм айхтар нөгөө одоо эмхтэн үний те одоо өрх толгойсон эмхтэн үнийг бол тэгтээ тийм амар өрх толгойсон эмхтэй гэл маа нийгэм дээр зөндөөл байн те. Тэгэхээр тэр болгоны үднэс зүгээр нэг тийм бас нэг ийм эмхтэй байдаг шүү гэдгийг л дуурах гэсэн санаа. Тэгтээ өрх толгойсон эмхтэй гэхлээр заавал зоовол шаналал те хар барааныг харуулгыг нэг хүсээгүү. Миний сайхан сэтгэлийн хариу ингэж хариулж байна. Би ч одоо үндсэн зээлийн чинь тухай ярьж байна. Ойлгож байна. Тэр чинь залуухан амархтаа уурлаад ажлаас нь алдсан гэж шүү дээ. Зүгээр гэхдээ ер нь бол амьдрал дугаас асуудал зөндөө байдаг. Тэр асуудлыг яаж тэр эмхтэн хүн давж гарч ийн. Тэгээд манай нэг зурнуудын доор нэг яваад байгаа үг байгаа шүү дээ. Амьдрал тууштай хүнийг шагнадаг гэд тэр их гоё үгийг олж тавьсан санагдсан надад. Тэгэхээр яг үнэ тэгэхээр хүн амьдралд ер нь ингээд нэг тууштай тий хүнийг бас нэг эргээгээд тэр кино төгсгөлдөө бас ер нь бол нэг жоохон гэл гээгээд тусчихсан тий. Тий ер нь энэ тэр чигээр их гээл гоё кино байлээ. Тий ер нь бол жоохон богнохон л болсон санагдсан. Тэгтээ яг баг гоё кино байлээ. Тэгтээ ягаад кино чи язгаарт би эхлээд нэг IPTV-ийн дээр тавигдсан байсан байхгүй. Тэгэхээр эхлээд кино чи ядарт гарсан болов уу би сонсоогүй дээ гэсэн чинь тэр чигээр шууд IPTV тавигдсан байл. Ягаад гэсэн бэ? Яг нөө кино болгоныг анхаасаа л юу IPTV гэж л манай ангараг өөр бодсон л тоо. Тэгээд заавал кино хийхлээрээ одоо театруудад нэгэл ингэж яхаар IPTV зориулсан. Аа гэхдээ IPTV зориулсан гэдгээрээ нэг тийм амар ерөөсөө яг л стандартын дагуу бүх юм а бид нар ингээл хичээнгүү ажилласан. Бүх уран бүтээлчд маань бүх баг хамт олон маань ерөнхийдөө ихтгэл сэтгэл зүрхээрээ бүгдийн л ингэсэн. Тэгэхээр яг гоо гэхдээ ер нь бол миний анзаарснаар бас уран бүтээлчд бас IPTV шууд тавьдаг бол жоон болов гэж надад анзаарчихсан. Магадгүй энэ киног
одоо тасалбараа аваад үзсгээс илүү гэр бүлэрээ үзээ суул илүү тохиромжтой гоё кино юм болоо гэж манаа найз харсан юм болоо ангараг маа. Багш нарыг фондны хөнгө хөргөсөж тийж өнөөдөр хүмүүс хайлж байна гал лизинг төлөв. Найз захны ойрын төлөвлөгөөнд зөвхөн шиний юм аа гэсэн байхгүй байна шүү дээ. Хүн инээл хэцүү шүү дээ. Ялангуяа тэгэл царил хүн бол хүнийг инээлэх бас бүр хэцүү байна. Тийм үү? Өөрөө ч нэн хошин шог тохирохгүй гэж зөндөө хүн хэлжсэн үү? Би анхных нь усвэл. Надаа зөндөө хэлжсэн. Тэр хүн болгонд чи нөгөө тоон дотор үсэг гэдэг шиг чи юу гэж байна? Ерөөсөө тийм, ерөөсөө тийм нэг л бишээ гэл тээ. Тэгээд тэгэхээр би тэгтээ тэр бараг 4-5 жил би X-төцд байсан. Тийм ахуудсан. Тэгээд 4-5 жил байхдаа бас тэр мундаг хүмүүсүүдтэй ах агч нарын хажууд байхдаа бас өөрөө тодорхой хэмжээнд бас юм сурсан болов уу гэж би боддог. Тэгээд тэнд байсандаа харамсдаггүй. Аа тэгээд ер нь олвол тэгээд би миний инээлгээд явна гэж юу ахтай тий. Тэгээд нөгөө төгөл нь тэгээд одоо нөгөө амьдж байгаа оройл нь алхахлаар тэгээд за нэг сайхан хүм гарч ирэх шүү. За тэрний нууц амраг нь олно шүү. Ингийн шүү гэл тий. Ер нь тийм л юм л эсвэл нэг юм хүм барьж байж ингэж ингэж явал тий. Ер нь олвол нэг тийм тэгээд л дуусна уу? Тэгээд л дуусна. Тэгээд ер нь тэгээд таарлцсан хүн болгоно уу гэхгүй чи маша бити хошин шог гой кино руугаа оруулъя. Манай багш хүртэл тэгдэх. Драмын театрт оролтоо гэнэ. Театрт бол угсаа жүжигч хүн болгоно л төсөөл драмын театрт л орох юм гэж айгүй боддог, мөрөөддөг. Тэгээд нөгөө Ана нөгөө Жулиетагаа бодоод л тий. Драмын Жулиета тоглоомсан гэл. Нэмэгтэй өмнө жүжигч хүн болгоны л мөрөөдлөх л та. Тэгээд яалтчуу тэгэж ороод тэгээд ерөөс түүцээнтэйгээ холбогдоод тэгээд тэгж байгаа л би түүцээсээ гараад тэгээд одоо ингэ чөлөө дурмт хэлчихэр бас баггүй хугацаанд явчихлаа. Тэгээд дэлгэцэн уран бүтээл одоо бодохоор хичнээн кино тавсан байт юм байна. Багцаар л. А тэндээс нь хитэн болдог байл. За ер нь нэг баг 20 хүрцэн байна. Гэтэ ер нь албал гол дүрдэл туслах дүр нь их ховор юм да. Тий, гол дүр өөр нэг хатг. Хүмүүс би жүжигч хүмүүс их ордул л байна. Нэвтрүүлэгтээ ингээ асуухаар залуучууд, залуу жүжигчд их орж байгаа юм байна. Тэнгүү дүрээ их голдог энэ харж байгаа сонгодог энэ яг нь ганц нэг нь болохоор яг уу ирсэн бол нь тоглолтгүй л гэж байна л та. Өөрөө ч үед санал хэрэх үү? Тэндээс хэдийн буцаах уу? Хэдийн ах уу? Надад бол санал ирнэ. Тэгээд эрэхлээр нь би мэдээж яриг цохиолоо асан тий хамгийн түрүүнд цохиолс. Тэгээд надад нэг юм таалагддаг байхгүй. Зарим муран бүтээлчд тий одоо шинээр гарч ирж байгаа ч юм уу магадгүй тийм муран бүтээлчд гинт уцтаад тэгдэх байхгүй. Өө улаан гялс ирээд нэг энд ингээ орчих. Гялс ингээч. Тэгээд би юунд яах чагаа вэ? Үгүй энийг утахгүй тий. Одоо нэг хоёрхан сцен, ганцхан сцен эсвэл ингээд гэх юм. Тэгээд тэгэхээр би тэгдэх байхгүй уушлаараа би цохолоо мэдгүй гэж би яагаад наатанд ч орох хэстэн бол гэж би хамгийн дөрөнд асуу. А тэр заавал би нөгөө ороод гарсан ч бай гол дүрч бай би голхтой гол нь биш би өөрөө хамгийн ихдээ цохолтойгоо танилцах хэстэн. Би энэ дэр өөрөө чадах нь үгүй юу те цохолоо биш. За тэгээд цохолоо биш чи баг хамт олноо асуу те баг хамт олно ямар ажиллаж байгаа ээж байгаа. За тэгээд мэдээж ирэг намайг голохгүйгээр намайг ингэж уурж дуудаж байгаа хүмүүс бол их л баярлж байгаа. Гэхдээ надтай бас хүндэтгэлтэй харьцах хэстэн болов уу гэж би боддог байхгүй. Аа би тэдрийг хүндэлж харьцаж байгаа тийм надтай ингэж гялс ажилгүй зүгээр ингэж годомж мэтэрлээл ингэж явж байгаа хүн гэж ой наштаа гэж дуудаал тийм. Тэгээ бараг заавчлаараа би тэгвэл одоо жоон завгүй явж байна гэх тэгэхээр нөгөө манайхан чинь үнд орлоо өөрөө юугаа ботцсон тийм. Одоо гол чинь гэл нэг тийм буруу тийм буруугаар тэгж шууд авчих гээд гэн жоохон надад бол жоохон харамсалтай санагдтээ. А түүнээс бол би нэг гол чилээл ингэхгүй. А тэгдэггүй юм бол тийм үү? Өвтөө юм болгон цагаан мөртэй хан хүмөрөддөг ярддаг. Учирсан уу? Одоо цагаан мөртэй хан хүү гэдэг юм ер нь тийм мөрөдл байсан уу? Тийм үлгэрт итгэдэг байсан уу? Өө тэгэл одоо анхандаа бол тэгээл ганц бий байхдаа бол тэгээл бүгд л тэгж мөрөөддөг байлгүй нэг тийм гоё залуу ирээл үлгэрийн юм шиг лөө те ингэж ирээл аваад ингэж ингэж нэг гоё гэл нүдэндээ хараад төсөөлвөл тэгтээ ер нь бол яг тэр жоохон бахад бол үлгэрээр төсөөлж байсан баг те одоо бол бас сайн залуучууд зөндөө байгаа болов уу гэж бас боддоо шин тэгээ тэр сайн залуу их л гоё л залуу юм хөтөө хүмүүс гоё залуу гэдэг багчаа те гоё залуу гэдэг нь ямар хүн байх вэ сайн залуу гэдэг нь ямар хүн байх вэ
сайн залуу гэдэг чи одоо тэгэл бүхэл талаараа сайн л хүний сайн залуу тий. Сайхан залуу гэдэг чинь хөөхөн мөөхөн гэхэлэрчдэг царайны хүн харахад өө хөөхөн мөөхөн гэж байх уу? Байж тий. Тэгээд багтад чинь бас хүн тийм сайн хөөхөн залуу тийм ээ царайлаг залуу болов гэж ярьдаг шүү дээ тий. Тэгэхээр бас царайлаг хөөхөн залуу, сайн залуу, сайхан залуу гэж бас л байдаг. Эмэгтэй хүн дэр ч гэсэн тийм байдаг үү? Аа. Тэгээ эмэгтэй хүмүүс тийм сайн залуу гэхээр залуучууд нь яриа их байдаг. Тэгэл ийм салт ч юм уу эсвэл үйл ойлголт салах тийм их зүйл Монголд их байна л та. Тэгэхээр жинхэнэ хань олсоо гэхээр нөө жинхэнэ нөө сайн залуу гэдэг чинь болохоор мэдээж өөрөөс нь жоохон ах байж яаж тэгжээж юмны учир ойлгодог сайн залуу гэдэг утгаар байна. Халамж гэдэг хүний энэс мэдэрч ин гэж ярьдаг хүмүүс байдаг. Та энэ юу гэж боддгоо юу? Ер нь тэгэл халамж тавьж байна гэдэг чинь мэдээж яриг одоо заавал гэсэн хүмүүс үгүй би бол бас яг тэгж хэлэхгүй тий. Аа. Насан заавал ахмад настай болохоор аюу халамжтай сайн хүн болол дүү мүү ч юм уу тий үеийн хүмүүс болох дээр жоохон халамж юм уу тий хаанг манг болоод ч юм тэр бол бас арай л өрөөсгөл хаа. Сайн хүн гэдэг чинь мэдгүй магадгүй тэгэл цаанаасаа л ингээл сайн хүн чинь гэдэг нэг мэдрэгддэг шүү дээ. Жижиг юм дээр хүртэл ингэж нэг анзаарахтаад байдаг шүү дээ. Аа тэгээ зүгээр нэг дүр тоглодог, моголдог, сайн хүнийг тоглодог хүн бас байна тий. Тэгэхээр өөрөөсөө ахын хүртлөө бас нэг тийм хаанг ерөөсөө тийм юу халамж малмж яадгүй маадгүй хүмүүс бас байж. Хорн гараагүй гэж ярьдаг шүү дээ. Тэр чигээрээ явж байгаа. Тий. Ааха. Үгүй заавал насандаа байх хаалтгүй юм тий. Миний бодлоор бол тэгж бодож байна. Ааха. Хүнтэй ханилц суух хоёр хүн хосуулах бас хэцүү байдаг шүү дээ. Тэгээ хамтарч амьдрч хэцүү шүү дээ. Ер нь тэр бол айгүй хэцүү юм билээ. Ойлголцох хэцүү. Буул тийм эсвэл ингээд сүүлийн үед ингээд сошиал гэдэг юм чи хөгжингүүд хүний амьдралд нөлөөлж байгаа юм л дээ. Янз бүрийн пост төрн эсвэл нэг найз зөвхөн эсвэл нэг найз захын пост эсвэл нэг тийм нэг бичгээс хараад тэрэн шиг амьдрал болох гэж үздэг. Аа. Аа, ихтэн хүн ийм байх хэвээр байна. Тэгэхэр чи ийм бай. Эсвэл эмхтэн хүн ийм байх хэвээр байна. Чи ийм бай гэх юм уу? Ийм асуудал их байдаг. Тэгээ нэг салт гэдэг юм их байна. Үнтэй хамтарч амьдрахад эмгхтэй нь буулдаг хэвээр юм уу, эрэгтэй нь буулдаг хэвээр юм уу, яах хэвээр юм жишээ нь хулгангийн үед яадаг. Миний хувьд ер нь 50-50% л ах хэвээр л гэж боддог. Эр эрэгтэй эмгхтэй хоёр хүн хоёр талаасаа нийлээл ингэжлээд айгүй гоё тэр би өөрөө бол бас яг дотроо бол би ингээл үргэлж тэгж боддог байсаахгүй. Би тийм л хүмүүстэй сундаа гэдэг ч юм уу. Тэгэл ядраад ороод ирсэн ч гэсэн тэ эрэгтэй хүн заавал өрхийн тэр хүн гэдэг ч юм уу те эр хүн гэдгээрээ мэдээж эриг бол бас байна л та тэр бол алдагдахгүй. А гэхдээ хинтээ суусан бэ хин бэ гэдгээ бас хоёлаа ямар ажилтаа байла те анх яагаад хүмүүс ингэ танилцсанаа нэх гоё танилцаал би үнийг ойлгоод өө за хайтан хонгор мэн гэж бүх юм шин дээр гоё бүх юм ингээл амар гоё яж байна. Нэг гэрт ороод ингэчлэрэ эрэгтэй нь санаа намарчдаг те окей ингээл за за одоо чи ингээл уусаа энд ирсэн тэнгууд нөгөө хүнээ харахлаа нэг яаж харагдсан бол эртөөний нүдэр те тэнгууд эмхтэн магадгүй хамаг дээрээ тавьж ингэж анх ингэж харагдаж байсна буцаад нэг их зоргоудаас биес сул хаяад за би чиний халтаа чи миний халтаа гэж гингуудаа бас жоохон сулрчтай юм шиг аа айл айл гингуудаа тийм сулрангуудаа нөгөөх нь ингээл байж ангууд нөгөө эртөөний ингээ харангууд нэг сайн өөр харагддаг ч юм уу те ер нь бол манай ээж бол гэртеэ ч гэсэн өрүүлж сайхан байж те эрэгтэй хүн ингээд гоё харагдчихэйг манай ээж ч өөрө бүр өдр болгон баг унтаж босч ирэл нүрэ бодоо яг гадаа гарах гэсэн юм шиг гадагшаа хүн гарах гал нүрэ бэлддэг штэ яг тэрэн шиг бүр тийм байсан юм тэгэл өсмөсөө ингээд өдр болгон ингээд за өмжөөд баг нэг өсч орж өсөн янзлуулаад ээж та хайчих заяа ингээд тэгэл гэртеэ л энэ унтлагынхаа хувцастаа ч юм ингээд унтлагын хувцас нь өртөл амарлаг юм торгом морон ч хийж ашиг те ингээд ээжигээ хараал ингээд өөх гэл одоо тэнгууд манай ээжтэй тохиолдсон анкетаар та хоёр эмэгтэй хүн ялангуяа гэртеэ ч гэсэндээ гоё ээж, гэртеэ ч гэсэн гэрийнхээ хувцас ч гэсэндээ гоё өмсөж байгаа юм байна. Тэнгууд ингээд нүүр мүрээ янзал манзал гэл те. Учиргүй бод гэж байгаа юм шиг. Зүгээр. Гэхдээ ер нь үсээ самцсан байх хэвээр нүүр гоё янзал. Тэнгууд ёо ээж гэртеэ байгаа штэ. Би ингээд өдөр болгоо ингээд нүүрээ будаал ингээд амар арьс мэрсэн амрааж мамрааж ингээд ээддэг байх. Тэ одоо ээж ерөнхийдөө бас ойлгодог болсон. За хамгийн охин. Тэгээ би үтэл гоё гэртээ гоё таавраал байл да гэлдэг. Тэгэхээр та хоёрстоо миний одоо энэ зан чанар яагаад ингэж ахгүй байна гэлдэг. Гэхдээ магадгүй бас ээжийн хувьд шаардлаганд дүүцэхгүй байгаа ч гэсэн тэгээ битээр бол ямар ч гэсэн ээжээсээ бас юм авсан л ээж таараа. А тэгэхээр би энэ дээр юу үжилгээд тэгэхээр хосууд одоо тий нэг гэрт орчоод амьдрал цохоогоод хамт амьдраад явна гэхээр айгүй хэцүү.
би ч бас амьдрал зохиох гэж явж үтсэн хүний үед аа тэгээд нэг нь хичээгээд нөгөөх нь жоохон ингичлэр бас амьдрал амир хийцэн аль аль нь ингээ гоё нэг нь ядрал ороод ирэхэд хүү яаж ийн тэ миний ангар ядраад ирсэн үү эрэхтэн хүн яа төрүүлээд ирсэн бол хоолоо гэд байж болохгүй ч тэ заавал эмхтэйг үлээгээл за нөгөөх нь ядраад ингичсэн байлаа хад миний ангар ядарч байгаа юм чинь гоё амарч өнөөдөр би аяга уучаа эрэхтэн хүн яа аяга уугаж болохгүй гэж тэ тэгэхээр би ингээ тийм бол тэгээд хоёулаа нэг гоё амралтынхаа өдөр өрчмө хоол хийгээл тэгэхээр өндөр би тэгвэл төмсөө арилгаад өгье тэгээд нөгөөх нь тэгвэл ингэдэг нэг гоё ингэ харилцсан тэгээд нөгөөх нь ингэ л за би өндөр амралтын өдөр гэнгэ хитэл зур тараалтай ингэ тэнгуудаа ингэ тэгээд би ингэ л нянгор юу яач угаах цагаа уцснуудаа тэ надад ядаж төхүүлээ тийшин тэ хийдэг газара хийчээрэ тэндээ хийч за би бол угаач нэг чинь ингэдэг их чинь зүгтээ намаа жоохон ч гэсэн хөнгөлөөд бас нэг хөнгөлөөд тэ ингэ тавьчих а заавал учиргүй ингэ хог мого шүрдүүлээл ингээл ингэхгүй шүү дээ. Тэгтэл нэг тийм гоё гэрээ цэвэрлэхдээ хүртлэх автаа нэг удаа миний нэг надад нэг удаа туслаад тоосон сарчаад өгсөн байхад эмхтэн л тэрэнд чинь баярлал шүү дээ. Тэ? Заавал эмхтэн хүн гэхлээр л бүх юмаа хийгээл амар төөс төвлөр байх гад хичээгээд дах тусам нөгөөх нь бүрэл дэше хараал хөвтөд өгд юм шиг л надад санагдсан. Тэгэхээр ерөөсөө л нэг тийм гоё 50-50 хувьтай бие бинийг ойлгоод яг хэвтэ нөхрөн тэгэл гарч ор. Тэгээ бас нэг хитрхи ингээл бие бинийгээ гарахгүй оруулахгүй гэхдээ бас Яа ингэж яаж нэг гарыда нөгөө гой гардаг байсан юм чинь гарахаа ойлцсон чинь бүр ингээл сонин царайлал ингээл те эсвэл худлаа хараад ч юм уу ингэж гарч марах нь бас дэм юм шүү. Гарлаа окей хайчих жан хинтэй окей яа дэр. За. Тэдэд ирэх юм тэдэд окей. Ер нь тиймэрхүү л ингээд нэг тийм гой байх юм болол гэхдээ энэ хөгшөрсөн байсан ч гэсэндээ л ер нь надад нэг иймэрхүү юм. Яа тэгэхээр манай одоо я баслыг би нэг гэрийнхний хаал хүний хийх гэдэг нь л манай ээжийн хамгийн том ихчнүүд гэхгүй. Бас л тэд нар чинь миний нүдэн дээр л ингээл би чинь нүдэн дээр ингээл харж л би тэд нарыг харж өсөж байгаа шүү дээ. Тэгэл тэгж яхаад ингээл маа одоо ч юм уу бараг 60 гарцсан хүмүүсүүд байгаа. Дандаа ингээл хошуун дээр үнсэн. Миний найз арайч хайр гэхгүй зүгээр гэхдээ өө миний найз өрөдөрсөн ажилласаа өрөдөрсөн өглөө асаал цайг нь бэлдэж өгөөд хошуун дээр үнсэл гаргадаг байсан. Одоо ч яг тэр зуршил нь ингээл байдаг. Тэгээд тэгэхээр надад айгүй гой санагдах. Одоо үдээд ерөнхийдөө дийлэн хүндэтэй манайхан 60 гарцсан хүмүүс одоо хүмүүсчүүд өөрсдөө айгүй хөвшин болцсон гэж хошин дээр үнсэлтэл сайн уу сайхан ажилтан тараад ирсэн юм шиг нэг их айл ерөнхийд хүн хоёр одоо айгүй болоод байгаа хаа. Ерөнхийдөө тийм л халтаа гэхдээ миний хувьд бол бүр жоохон тэр үеэс л тийм байсан. Тэр хоёр гол нь тэр шугамаа алдахгүй одоо хүртэл яваад байгаа айгүй гой санагдаад байна. Тэгэхээр магадгүй ингээл өөрийгөө хөвшин гэж бодохгүйгээр үргэлж гой нэг тийм бай гээлгээр хөнгөн өөрийгөө хөнгөн байлгах гэж ярьдаг л та бас тэнгууд нөө өөрийгөө ч стресстүүлэхгүй хажуу нэгэ ч стресстүүлэхгүй байх ёстой юм байна гэдэг л баг. Тэ ер нь бол тийм л байл гоё юм шисэн гэдэг шүү дээ. За ихч болон дүүгийн хандлаар ярьж. За манай ихчийг халуун гэдэг. Аня гэдгээр нь ерөнхийдөө одоо хүмүүс их сайн мэддэг баг. Одоо стилист дизайнер тийм Монгол эйчтэйгийн тэр загварын Аня гэдэг тийм болон хөтөлдөг. Тэгээд клип бид нар тоглолдог шүү дээ. Тийм. Тэгээд надтай ер нь бол бид нар чинь төстөө гэдэг. Тэнгуудаа бас манай эхчээч өгөөсөө дандаа хүмүүс дүү гэдэг байхгүй. Танаа дүү чинь гэлтэй. Тэгээд би одоо бүр тэрэндээ тасчихжээ. Тэгээд би хэлдэг байхгүй. Дүү гэдэг анхандаа болохоор айгүй эмзэг хүлээж би тийм аим хөшин цэрэгтэй мөө гэд би тийм амир ортоо мөө гэдэг л тэр маа найз надад хүмүүсд болохоор гоо чи яг өндөрөхгүй юу ой наа гэдэг том бирх ай тийм том бирх тийм гот нь би одоо а би ер нь одоо том бийтэй юм байна ихчээсээ гэтээ ер нь бол бас манай ихч нь жижиг гэн л тээ тэгээ жижиг гэн би бас ихчээсээ жоохон том бирх үу одоо бас аварж байгаа Айгу гомдго. Айгу ойрхон уу эсвэл хаалт. Тийм шүү. Бидээ чинь нэг ой гарн гинл зүрэтэй. Аа. Яг бүрэн юм. Нэг ой гарн гинл зүрэтэй. За миний нэг эрэгтэй дүү байгаа. Газар дээрх ганц дүүтэй. Би чинь айлын гургт. Тэгээ Тэмүүжин гэдэг. Мидүүч юм бол их хөөрхөн, даруухан, ухаантай, дүүгээр бол үргэлж бахархдаг. Аа тэгэл хүмүүс тэгдэг байхгүй. Яагаад ингэ ярихаар дандаа ихчээгээ ихчээгээ гэл яриад идэв. Тэ ихчээгээ ээжээгээ л гэл яриад идэв. Аав дүү хоёр чинь яасан ингэ. Тэгэхээр нөгөө нь илүү их нөгөө нь миний ажилтаа ойрхон ч юм уу те хүмүүс таньдаг болохоор нь магадгүй би яг тэгж яриад байдаг сурцсан. Тэгэл нэг юм ярихлаар л ихчтэй заавал холбогдох гээд байдаг. Нөгөө юм ярихлаар л ээжтэй холбогдох гээд байдаг. Тэгэхээр дийлэнхтэй ярьдаг. Гэхдээ миний дүү бол одоо үнэхээр мундаг одоо бас өөрөө юунд сайн хуулийн ангид сургалт өгсөн. Аа ийм хууль төгссөн. Тэгээ одоо
бас гадагшаа явж ажил хийн мэн гэл ингээд яриад байгаа даа. Тэгэл ер нь бол айгүй тийм хэрсүүч юм бас ингээд өөрийгөө одоо ингээд битэртэй ингээд ярьж мэрхлэр тэг одоо нэг ах чим шиг тий. Тэгэж шүү дээ. Ян зан зан юм бол мэдөө гэл тэгэлэр тэг тэр мэрэгэ хэлэхгүй яасан ингээхгүй яасан орой морой болгоомжтой яа машин тэрэг байж байгаа за тэг инг гэл тэ энд минь зураг авалт оройд бол над руу хэл очоод ав юм аа гэл эсвэл тэгэл зайхан минь амарч байгаа л их чин өөр юм үтэй хэлчих л дээ би очоод авна за гэл ингээд тийм а за их чид үл хэллээ гэл тэ тэгэж чи одоо том ир хүн болсон юм чи тэ тийм бүр амар хөрөнгө төлдөө мэдл ш тэгэл ян зэн зэн болол харин тэгсэн чи ингээд яасан гинэ хин гинэ тэнд чи бас ингээд тэр хүн дэндээ бас ингээд ерэн жоох ингээд жишээ нь та хоёр ингээд нөхөртөө эрэхтэн үнтэй эсвэл уулзлаа эсвэл темирхүү юм сонсвол хин яах чагаа юу юм ингээд ингээд өмнөөс жоох юм бас тэгэл ерэн жоох асуу шт нэг жоох шочргоо шууд амар ингээд асуух гэж хэсэн дэ ерэн нь олоо тэгэл юу хийдээ тэ хаан эдэн хиттэй би өгөөд аа нөгөө үгүй харин нөгөө юу яа тэтээ яа зүгээр А тэгэл явах тэгэл уулзал үзэхгүй тэгэл гэсэн баран л тээ яарч маарад бол одоо бас хэрэггүй шүү дээ тээ тэгэл за тэгтээ би наатач маарагс таних юм байна ер нь тийм мэдгүй юм байна ер нь бол за за тэгэл гэл гэл айгу тэгдэн шүү дээ ер нь тэгээ нэг заримдаа аавч юм шиг ахч юм шиг л болоо явчих тээ тийм байдаг тэгээ одоо ингээд дүгнээ харахад 30 гарлаа гэдэг чинь эмхтэй 30 гараад ирэхээр оюун санаанд тэгцэрнэ гэдэггүүд ханилах ханаа хүртэл сонгохдоо сайнийн сонгодог юм. Аа нэг гатан дөрх хүрхэн дөрд тахгүй нь шүү дээ. Одоо бол ер нь тэгж л харж шүү дээ. Аха. Сайн л хүн хайж шүү дээ. Тий гой залгуур яат ингэ лөө. Наа. Хотлоо зэрэгтэй яв яв гэ лөө. Үгүй тэмж удаа сайшаа. Тэмж сайшаа юм бэ. Сайхан царайтай хүн болгон ч юм бас тийм ухаан ааштай муу хүн байна гэж байна. Үнэхээр тэр царайт шигээ бас тоторхон тийм байх юм бол вау тэр бол тэгэл бүр төгс төгөл төр хүн болж хувирах гээд байнал та. Тийм шүү дээ царай шиг бас хөөрхөн ааштай гоё сайн залуучууд зөндөл аа. Гэтэ ер нь тийм гоё цэвэрхэн тэгээ. Заавал юм гурван сонголт аруул яах вэ? За нэг нь царай л үгүй нэ. Нөгөөх нь айгүй за хөрөнгөтэй гэдэг шүү дээ. Мөнгөтэй байнал та. Нэг нь айгүй сайн залуу байнал та. Яг л энэ гурвын нэгийг сонгох юм уу? Би бол сайнийг сонгоно. Мм. Сайн нэлүүл одоо нөгөө насны хүртэл санагдаад байна л та. Сайн хүн бол тэгээд угаасаа л сайн л ах хэвээр. Тэр сайн бол тэгээд одоо эмхтэн хүн чинь нөгөө нэг нүдэрээ биш чихэрээ дуралдаг гэдэг шүү дээ. Сайн хүн бол ингэдэг гэдэг шүү дээ. Нэг царайлан байл үгүй шүү дээ. Өө амар ин гэрт ингэж энэ тод гэрт ээж гэл. Эрэгтэй хүн үү? Эрэгтэй хүнийг сайн эрэгтэй хүн царим уутай байна гэж бодъё л та. Аа, үгүй. Тэгтээ л үгүй. Өнгөтэй үсли мэрдгөө. Үгүй, ихтэй үн чинь ерөөсө сарамчингаас жоохон дээр л байх юм бол ер нь болчдаг гэдэг ааш. Аха. Тэгтээ ер нь бол тэр нөгөө царай нь ийм байгаал нэг юм заа яах нь. Амин эсрэгээр баг эмхтэй, эрэгтэй хүмүүс бараг хүүхнүүдэд тгийж ярддаг байхаа. Нэг юм сайн нэг юм хүнийг гэртээ тавьчаал гэ. Одоо нөгөө сайнтай сууж, сайхантай сүүлэр гэл үг мөг байдаг юм билээ штэ. Айгу айхтар те. Тэнгүүд тэгээ сайнын гэрте тавьчаа сайхантай нэрхтэн сүүлрэл тий. Тэгээл ингээл явчлаар айгу тийм муухай тэр шиг одоо ихтэй сайнын тавьчаа сайхантай явах гэж байгаа юм. Ер нь ингээл тийм сайхныг бас ингээ хараад явах гэж байна шүү дээ. Тэгэхээр эмэгтэй хүн чинь нөгөө нэг нүдэрээ чихэрээ дуралдаг гэдэгт би ер нь бол айгу итгэдэг. Тэгэхээр эрэгтэй хүн цаанаасаа л ингээл нэг тийм сайн эрэгтэй хүн чинь тэгээл харахад л ингээл сайхан л харагдаад бүхэл юм гоё харагдаад сайн харагдаад тэгэхээр ер нь бол мөнгөтэй хүн чинь бас хэцүү тий. Одоо тэгэл мөнгөтэй хүнийг сонгочдаг бас мөнгөө дагаад бас их юм орж ирдэг штэ. Тэгэхээр би бол тэгж л бодд тем. Ер нь бол их мөнгөтэй тэгэхээр би одоо тий мөнгөтэй хүнийг дагаад ингээл чинь тэгэл янз янз ингээл болсон болоогүй юм ингээл ер нь мөнгөтэй хүнийг ер нь бол их л одоо сайн муу зөндөл юм дагаж явдсан болоод гэж боддог штэ. Тэгэд одоо тэрэн дундор ч хормоор янз янз юм орно тий. Сүүлдээ тэр хүнээ байх ч юм уу эсвэл чам таван дүүрэг олоод ирж чад наадхад баг зүгээр дуугаа идэж сууж яхад болчих юм шүү гээл тий. Нөгөө эмхтэн хүнээ хүндэлжсэн хүндэлт нь байхгүй болчих юм шиг. А нөгөө нэг гой гэр бүлийн нөгөө нэг халуун дулаан уур амьсгал байхгүй. Бүх юм бэлтчихдэг. Ийм аавэ тан аваад өч би ингмэрэн. Тэгээ нисээ ниснэс гээл тий. Эр хүн ингэснээс эрх уранда итэх гэж үг гэдэг шүү дээ. Тэр хэрэг үнэн бэ? Гэтэ ер нь бас зарим нэг тохиолдолд надад бол бас тэг санагдчихсан.
эрэгтэй хүмүүс чинь бас нэг юм яриад байдаг шүү дээ. Эрэгтэй юм чи яах вэ? Эрэгтэй нэг ойлгох хэрэгтэй шүү дээ. Яах вэ? Тэгэл нэг хүн дайртай. Нөгөө шахарах сонирхол байдаг шүү дээ. Ойлгох хэрэгтэй гэдэг бүр юм яриарч. Тэгтээ амар тийм эрэгтэй хүнийг аягүй тийм зүвтгсэн хүмүүс аягүй их байдин тий. А эрэгтэй хүн бас байна. Тэгээд адилхан эрэгтэй хүнийг зүвтгсэн ч байгаа тий. Тий. Аха. Эрэгтэй хүн чинь яах вэ? Ингээс тоо тэгс тоо гэл эмэгтэй дандаа буруудаж байдаг юм. Тэгэхээр бас наадах чинь болохоор бас нэг тийм эрэгтэй хүн тэгэхээр л ягаад ингээл юм болгоны өмнө дандаа зүвтгэж байгаа л эрэгтэй хүн болохдоор ингээд эмэгтэй хүн болохдоор ягаад дандаа ингээд нэг тийм хэцүү юм жоохон зөөлөх талаар гоо юу? Ер нь бас жоохон тиймэрхүү тийм байж магадгүй те. Тийм. Ааха. Ёми нэг дандаа нэг юм зүв талаас нь нэг юун талаас нь л ингээд нэг тайлж гал ингээд нэг хүнтэй айл болох маа ер нь бол хүмүүсүүд жоохон хэлгээл л өгдөн те. Одоо чиний энэ зан гэж хүн ашиглаад ах вэ? Ашиглах вэ гэл. Аа ер нь жоохон санаа сунаа гэл тэгдэ хизээ. Шүү нөгөө байга хосыгоо давраа гэж нэг үг өгдөг шүү дээ. Тэр зөв хэлэл үгүй мэдхгүй л те. Эрэгтэй хүнийг давраадаг шүү эсвэл чи эмэгтэй хүнийг давраадаг шүү гэл. Ер нь бол чи зөөлхөн шүү гэдэг шүү дээ. Тийм би тийм зөөлхөн. Би ер нь бол тэрнгүүрээ л ер нь алдсан. Тэ одоо юм болгоных нь урд дур ингээл аа заа гэл ингээл аа тэгээ тэхүү гэлээ тэгээ гэл аа ингээ би тэгмэргүй тэгмэрэн аа за тэгвэл тэгээ гэл ингээл. Тэ нэг өөрийн мэдлгүй нэг тийм яах гээд аа түнс бас нэг тийм ааш мааш та байж магад ч юм уу тэ ааш та болж бас жоохон сурмаар л юм шиг ер нь ингээ нэг жоохон ааш гаргаад тэ эмхтэй юм бас ингээд нэг тийм жоохон нэг тийм найз үг нүчдэг зөвлөж гинөө. Тийм ер нь нэг тийм ааштай болсон. Жоохон ааштай л болсон. Ингээл ингээл. Тэр нэг юм дээр нөгөө болсон явдал гэдэг нөгөө баратерийн тоолсон кино. Тэрэн дээр нэг хүмүүс намайг тэгжсэн байхгүй. Чи яг одоо энэ шиг нэг тийм ааштай одоо нэг тийм ойрлж шгарсан юм уу гэдэг. Би тэр бүр гайхад өх би тийч харагдсан юм бах та гэдэг. Би гацсан үгүй би яг наатнаас чи эсрэг баха баран тэр миний хамгийн хэцүү тоглосон дүрээсэн баха гэж би бодсон. Баян ойрлол ашиграл тэгмээрэ нэг баран тэг түгэлчээ ингмиг гэлтэй ингээд өгдөг шв. Тэглээ нэг тиймэрхүү. Тэгээд ер нь гэхдээ альва амиг нэг хитрүүлэлгүй доозын тааруулаа тэ бүх юм нэг тийм нюанстай баа шв. Ааш гаргах үедээ битүүн ааш гаргах магадгүй эргэтэн юм дэс тийм нөхгүй таалагддаг ч гэж магадгүй. Дандаа нэг нунж дороо доожог юм уу гэд ингээд үгүйсаа харахад эрэгтэй хүн бас ингэдэг нэг гэдэг ч юм. А түүнээс бол бүр ингээд арайч бүр нэг тийм арчаагүй тийм ингээд нэг тийм унжисан юм жишээ. Би тэгж үлдээх. Тэгээ ер нь бол би ингээд тэр хүнийгээ сонсох гэдэг. Тэгээд за чи тэгвэл ингээд би ингэмээрэн хоёлаа ингүүл яах юм аа. Үгүй тэгвэл чи яах уу? Хоёлаа ингэв үү? Яах уу гэл ингээд нэг тийм ингээд нэг тиймэрхүү талын хүмүүс хаа. Шууд шулуун хүнд бол юм хэлждэг хүн биш үү? Юу хэл хэм дээр бол хэлнэ. Аа ингээл нэг юм төвийг загсан хүмүүс гэдэг чинь. Тэгээ ер нь төв. Хэрэлдэж чи би чаддгүй шүү дээ ойлгохгүй. Тэгээ хэрэлдвэл уур хүрээл ингээл би ингээд шууд дуугаар очит. Царайн дээр ингээд шууд ингээд дуугаар ороогаал ер нь. Тэгэл бараг хажуудах хэрэгтэй нь бараг дуурач нэг хэрэлдэж нэг юм хилээч мэлээч гэл тэгэхээр одоо чамтай ярмаар байна тий хоёлаа тайвширснаа дараа ярилцъя гэсэн. Тэгээ тэгэхээр нөгөө юу юу гэвэл ингээл асаал хэрэлдэл ин гिचгэлээр нөгөө хүн чи уурандаа би өөнийгөө гомдоох үг га хэлчих гээдээ. Тэгээ үгнээс болоод нөгөө хүн чи амир гомдол дараа нь мянга заа заа би уурандаа тэгэж чамаа хэлсэн байлаа гэхдээ нөгөө яач тэр үг нь ингээд бодогдоод ингээд санагдаад байдаг ш. Тэгэхээр аль болох ингээд тэр үедээ ингээд нэг жоохон харахгүй хүн шиг байж агаад тэгээд нэг хэсэг хугацааны дараа нэг айнда мартсан ч юм нэг жоохон тайвширдаг ш. Тэгээд ингээд эргэтэн эсвэл нэг За одоо ингээд ингэч гэх юм бол айгүй амархан би нэг ингэч гэдэг амархан уур гарахад айд нэг жоохон уурлан тэнгууд дуу ороо тэгээ буцаад айгүй амархан зүгэрчдэг. Одоо хүүхдээ хэдтэй болж байгаа лээ? Одоо миний хоёр хүүхдэж том нь хэдтэй вэ? Том нь одоо 10 нэгтэй. Бага нь одоо 5 настай. Мэдээж гэр бүл болохгүй салсан байна. Тэнгууд хүүхдүүд бас эцэг гэдэгтэй. Ага асуудаг. Хэр уулзуулдгүү, хэр холбоотой байлгдгүү. Ер нь бол эсвэл нэг таашаадгүй юу? Үгүй ээ. Би бол ерөөсө одоо угаасаа ингээд угаасаа л намайг би хоёр амьдрал цохох гэж үтсэн. Тэгээ одоо хүмүүс угаасаа л мэдчихэл байгаа. Одоо энийг одоо нугаад чаах юм билээ. Угаасаа л баг хочирцсан баг тий. Тэгэхээр манай охны аав бол угсаа нэг ч удаа уулзж байгаагүй. А би хорж байгаагүй. А гэхдээ
ирээсэй гэж би хүсдэггүй. Магадгүй тэр охин өөрөө том болоод ч юм уу би нэг папатайгаа уулзмаар байна гэх юм бол магадгүй тэр охины өөр хин сонголт юм болоо гэж би боддог шээ. А би зөвөр охиноос асууж үзчихсэн л та. Уулзаа хүсэж гин үү? Мэдмээр ээ нөө тэгэхээр аа гэдэг хөхгүй. Би хүсэхгүй байна. Яг өөр нэг жоохон багт мэдхгүй учраас а тэгээд нөгөө талдаа яг тэр хүн өөрөө одоо юунаас болоод юу хийгээд өөрөө явсандаа одоо болоод эргэж ирэх нүүргүй болчоод тэр хүн одоо охиноо гэж одоо асууж сурдгүй болов гэж боддоо шүү дээ. А тэгэл хүн л асан бас нэг цаанаа бодож идэг чинь болов би мэдхгүй л дээ. А тэгтээ энэ дээр бол би ерөөсө харамсдаггүй. А тэгээ би ийм гоё охинтой олсондоо харин бүр өөртөө баярлаж талархаж явдаг. Үргэлж талархаж явдаг. Тэгээд би охиныгоо одоо эсвэл миний охин чи эцэг гүм да ин гүм та гэдэг дээр ерөөсө хизэнээсээ л ерөөсө харамсаж байгаагүй. Тэгэл харин ч бүр ингээл би өөртөө энэ тусмаа би илүү охиныгоо гайхалтай авч явах нь өөрийгөө би хинээс ч дор оруулахгүйгээр дээр гарахгүй махад доош нь оруулахгүйгээр ер нь бол ингээл бариад явах хэрэгтэй гэсэн тийм бодлоор би явда шүү дээ. Ингээд ажиллаж чинь талаар ярин дурыг. Жүжигчэн хүн чөлөө дуран бүтээлж болсон гэж байна. Залуу жүжигчдийн дунд бас юм яриа байна л да. Яг ингээд жүжиглээ жүжигчний цалин ерөөс хангалтгүй байна. Болохгүй байна шүү эсвэл үнэлэх ёстой юм уу мэдхгүй. Хажуугаар нь давхар ажил хийх ёстой юм уу суур нэг юм таа яахгүй болтгүй ма. Тэгээд жүжигчдийг бол сайн үнэлэхгүй байж гэдэг юм ийм их байх. Өөрөө чи хувьд энэ хүрлцдэг үү гэр бүлтэй үн тээ одоо ингээд хоёр хүүхэдтэй ингээд яг ингээд жүжигчний мэрэгчлэр явахаар а миний авч байгаа цалин тийм бас ингээд чөлөөд уран бүтээлч кино жүжигч гэдэг чинь яг ингээд бас тогтсон ингээд байнга ажилт байгаа байхгүй юм ба шүү дээ тийм шүү дээ тэгэл хүргэлээд шүү дээ тэгэл одоо бол би нэг аяар хоороо бизнес хийж байгаа гэж хэлэхгүй тэгтэл яхтаа бас тэгэл амт хүн аргатай гэдэг шиг тэгэл ер нь бол тэгтээ бас их гоё шүү дээ. Яг ингээл нэг ингээл ажиллаад ингээл явж байгаа л нэг одоо нэг цалин орж ирвэл бас ингэж нэг орж ирчихвэл танк гэл алгаад бас танк гэж алгаад ингэдэг шүү дээ. Тэгэл ингээл явж итэл тэгэл ер нь жоохон яана гэл нэг гэрл асгаал ингээл байж итэл дараагийн ажлын нэг санал орж ирдэг ч юм уу тэгэнгүүт ингээл бас тэгтээ бас яана тага бас бодож дараагийн ажил бас ингэнгүүт тэрэндээ тааруулаад ави орой гихгүй бас цаа чи аа за тийм байна юм байна гэ бас нэг трийг харж үзэж байгаа дээ. Ийм юм байх уу? За, одоо нэг санал ирээс. Эг ингээ хүлээх үе байх уу? Байна штэ бас. За, одоо нэг гайг шиг мород дүр байх та. За, зөв ингээ нэг тэнгууд ингээ бас байна байна. Тэгэл яг тийм үе байна. Тэгэл арын хилээд штэ. Яг тийм үе байж итэл тэгэд хүн бас ингээ нэг жоохон тийм сонион ингээ санал тавих юм бол бас жоохон заадаа уучлаарай гэх бас үе байна. Тэгэл хөрхи бас тэгэл ээж мэж чим байж би одоо ээж тэгээ дөрөлд амьдэрдэг хоёр хүүхэдтэй. Тэгээ тийм болохоор чим бас тэгэл энэ тийм зээл мэл тавил яар. Анка нэг зээллэж гэл ээж зээлээч гэл ээж зээлэн гол манай ээж чим за чиний нөгөө өрчин гэд мэдж байгаа гэд тэгэл би өгнө гэд өө юу штэ амар өгнө. Би чи бүр бас киноныхаа цалин байлгаас бас ингээд оогайгүй шүү мөн ачвал ээжтэй бүр баярлаад бүр юу яаж өгш чинь нэмж өгш чинь би ч сүмөө юм шиг би ч сая зээлэх юм гарч чинь мартчихдаг байхгүй оо юу тийм боллоо гэх тэгмүүд ээжийг за тэмдэглэр ээж удаа тэмдэглэе гэж амир дэлтэртэй за чи нүүл чи ингэсэн шүү одоо санджаагаас даа гэж санджаага гэж тэгээд тооцоотой бай өрлөгөн хүмүүс гэж байдаг шүү бас аха ер нь бол бас тооцоотой талбай гэхдээ гэхдээ нөх амар нарийн бол бас биш харамлал ингээл өөрөөсөө чарамлал үр хөвтөөсөө ер нь харамлаад ингээд ер нь байгаа амиг бол бас олцныхын хэрээр ингээд цацсах дургуу гэхдээ би чинь их бас нэг тийм одоо ингээд мөнгөтэй болоод ингээд юм бол амар баярлал хүнд нэг юм авчих гэж ингээд нэг жоон тэгхгээд идэг тэгэл энэ тэнд найз нөхдөри очих уу эргээвч очих уу мочих уу юу байна яаж нээж юм гэл гэрээр нь орохдоо нэг үр хөвтөдтэй нэг чихэр юмс аваад орчих ч юм уу те дэлгүүр орол тэрний ханыг тэрэнд нэг авчдаг ч юм лөө ихчтэй ха хүүхдэд нэнийг ч авчдаг юм уу гэдэг ч юм ингээд яг нэг тийм нэг юм жоохон нэг тиймэрхүү дөө а тэгтээ тэр нь бол бас тийм замбраагүй бас бишээ яа аваа нэвтрүүлгийн цаг энд өндөлж байна хоёул цагаан өнгөрөө авцсан баг шүү миний хамгийн амар бас нэвтрүүлэг боллоо яа гэвэл би сүртэй их ярьсангүй би амар ярьж байна айгуу тэгтээ над их амар гоё байлаа ярианд нь ороод их сонирхолтой яриа боллоо. Тэгээд би өмнө нь энэ зочтойгоо бол танихгүй харж байгаагүй. Тэгээд маш энгийн
Тэгэл ерөөсөө л маш сайхан тийм эмхтэн хүн ямар хөстэй тийм л юм байна. Аа баярлалаа. Нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлж байна. Цаашдаа ажиллаж, өндрөөс өндөр амжилттай хүсье өөрөө. За, стак баярлалаа. Тэгээ танаа ажил чинь тэ танаа телевизийн уран бүтээлчд бас цаашдаахан уран бүтээлд амжилт хүсье. Чамд ч гэсэн би зэн чам анх удаа л баг хоёул яг нүр тулж шүү, тэ. Тий, анх удаа нүр туллаа. Туллаа тий. Тэгээ наа гэсэн нэвтрүүлэгтээ үрж оролцуулсан маш их баярлалаа. Урлагыг нь хүлээж авсан маш баярлалаа гэх мэт баярлалаа дуусгав. За ингээд нэвтрүүлэг маань энэ дөрөвд өндөрлж байна. Та бүхэн бас Facebook, YouTube-ээр доор нь бас ямар зочи оруулах хүсэлтэй байгаагаа бас хүсэл тавьж бичиж болно. Тэр хүсэлтийн дагуу би саналыг тавиад оруулахыг хичээх болно. Баяртай үзэх штэ. Left me here to weep and moan.